За би бүлгийн хурал дээр дотооддоо бас өөрийнхөө зарчим гэдэг юм уу зарчим болгож явдаг зүйлүүдэд дэлгэрэнгүй хэлсэ. Харахад энэ 65 хүнтэй бүлэг нэг нам дотроо ярьж байгаа юм шиг боловч яа харахгүй төрийн асуудал болчиход байгаа юм аа. Огцордгүй засгийн газар гэж байхгүй л дээ. Энэ бол байдгаал асуудал. Би тэр эдийн засгийн үр дагавар одоо энэ он гараад нэг 650 сая доллар яаж төлөндөө гэж санаа зовж байгаа үйлчлэлт ургац хураалт гэдэг ингээ ярил одоо олон зүйлийг ярьж болно. Гэхдээ зарчмын асуудал нь бол харахад энэ улс төрийн намын тухай яригадаад байгаа юм шиг мөртрөө яа харахгүй төртөө очиж холбогдоод байгаа. Улсын их хурлын олонх цөөнх гээд хуйланд байгаа юм. Олонх нь засгийн газараа бүрдүүлдэг. Огцруулах механизмын тухайд гэвэл би бол одоо энэ нэр бүхий гар үсэг зурсан гишүүдийг бол буруудахгүй байх л асуудал. Гэхдээ аргын хувьд бол дис тарааны хувьд бол би хэлсэн шүү дээ. Эхлээд бол бүлэгтэй асуудлаа тавих ёстой. Хаяа хервад таяглаа. За бид одоо 30 хүн энэ засгийн газрын тар хариуцлага тооцох ёстой. Сайд нартай нь хариуцлага тооцох ёстой гэдэг асуудлаа тавих ёстой. Бүлгээр хэлэлцээд 3 шийдвэр гаргаж болно. Огцруулахын дэмжээд бүлгээр дэмжээд намын баг хуралд оруулаад юм ингээд шийдвэл тавьж болно. Эсвэл засгийн газар хэрв одоо ингээд одоо бараг тална бидэнд одоо итгэхгүй хариуцлага тооцож байгаа тооцъё гэж байгаа бол итгэл үзүүл яа гэдэг доктор төслөө улсын их хуралд оруулж ирэх хэрэгтэй. Эсвэл огцрох тухай мэдэгдлээ оруулах хэрэгтэй. Энэ бол төрийн харилцааны хууль эрх зүйн зарчим аа, үндсэн хуульчилсан зарчим аа. А тэгэхгүй шууд их хурлын дарагд хаяглаад өргөн барьчихаар чинь энэ нь одоо ингээд арга замын хувьд бол буруу болоо явчих. Энийг бол нэлээх тайлбарж ярьсан л да. Зарим намын баг хурал их хурл гэж яриаха болий гэж бодъё. А намын бүлэгтээ эхлээ асуудлаа тавиа. Намын бүлэг нь бол за ингэж шийдлээ гэвэл ийм үед бол засгийн газар ямар байр суурь барьдгүй гэвэл за ер нь бараг тал шахуу хөвн ийм байгаа нөхцөлд ажиллахад хэцүү болж байгаа юм байна. Ийм учраас итгэл үзүүлэх хэсэг асуудлаар улсын хурл тогтоолын төсөл оруулахын зүйтэй гэд ингээд явдаг. Ингүүл зүү голдорлоор явах юм а гэж. Энийг нэг бодооч ээ гэж. Тэгвэр арга ядаад өнгөрсөн парламентын үед бол тэр 45 гишүүний гарын үсэг зурсан үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай төсөлд ингэсэн ш. Улсын их хурлын гишүүд хэрвээ одоо 39 хүн нийлээд дараагийнхаа ерөнхий сайдын нэртэй хамт өргөн мэдүүлэн гэсэн ийм заалтыг бол оруулж өгч гэсэн. Гэтэл манай үндсэн хуулийн суурь заалтанд 19-оос доошгүй гишүүн асуудал тавьбал гэсэн заалт байгаа учраас энэ асуудал саяын энэ хэлцүүлэгдэр ороогүй явж байгаа юм. Ийм одоо бид бүхэн бол энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлыг бол одоо яа харахгүй бас л одоо орж ирж байна шүү дээ. Энэ яагаад үндсэн хуулийн энэ асуудал орж ирээд байгаа юм бэ гэвэл ийм зүйлүүдийг тодорхой болгохын тулд л орж ирж байгаа маа. Улс төрийн намын хариуцлагыг дээшлүүлэхийн тулд оруулж ирж байгаа маа. Монгол ардын нам, ардс нам хоёр бол би нийгмийн захиалгаар бий болсон нам аа гэж ингэж боддог. Аль аль нь гайгүй яваасаа гэж боддог. Нэгийг одоо нэг нь алга болоосаа гэж юусоо боддоггүй. Сөрөг хүчин сайн байж ч олонх хариуцлагатай байдаг. Ингээл явдаг л ёстой шүү. Хэрвээ ийм байдлаараа явах юм бол энэ одоо хоёр улс төрийн хүчний нэр хүнд улам унсаар агаад тэгээд одоо бусад олон намууд гарч ирээ төрийн бодлогыг тодорхойлж чадахгүй дэ хүрэх тэр хэмжээнд энэ улс төрийн намын дотоод ойлголцолгүй байгаа асуудлууд а эрдээ төр үндсэн хуулийнхаа хямралд хүргэх ийм аюулд бол хүргэж болшгүй байгаа маа. Энийг бас нэг хаа хаана бодож үзээч гэж. А ер нь бол би энэ засгийн газар дүн тавих энтрийг тухай юу энд болио энэ олон гишүү ярьж байгаа учраас. Одоо алдаач бий байх, онооч бий байх. Зас задруулаад хариуцлага тооцох юмч бий байх. А гэлээ гэхдээ юм жам ёсороо явах юм бол болдог. Зориг зүв бол арга хамаагүй гэдэг юмруул битий халтирж ороосой л гэж би маш их айдаг. Энэ бол одоо өнгөрсөн зуунд гарсан асуудал шүү дээ тийм үү? Зориг зүв бол арга нь хамаагүй гэж болохгүй шүү дээ хүмүүс. Ийм учраас улс төрийн нам гисний одоо муу хилэгцсэн ч гэсэн байж л таарна шүү дээ. Энэ улс төрийн намаа өөдөн татаж авах асуудал бид
Аюу Эрдэнэ гэж шүү.